улсын хурлын эрхэм гишүүн Жами Орловын Сүхбаатар танилцуулна. Эндэлт төрж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын тухай хуулийн 26 дугаар зүйл, Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 27 дугаар зүйл заасан журмын дагуу байнгын орооны даргаын сонгох тухай асуудлыг хөлзөн байнгын ороо 2020 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хилцэж тус байнгын орооны даргаар Улсын хурлын гишүүн Ямцогтыг нэр дэвшүүлсэн болно. Ямцогт нь 1974 онд Ховд аймгийн Жаргалан сумын төрсөн, 1992 онд Ховд аймгийн Жаргалан сумын 2 дугаар 10 жил 1998 он санхүү дэнцгийн дээд сургуулийн эдийн засгийн мэрэгчлэр, 2005 онд Нидерланд улсын Мастрихтийн сургуулийн бизнесийн удирдлагын магистр, 2014 онд Монгол улсын сургуулийн хуульчин сургуулийн эрхцүүч мэрэгчлэр, 2016 онд мөн сургуулийн эрхцүү магистрат тус тус төгссөн бөгөөд 1998-аас 2000 онд Ховдын өргөө хязгаарлагдмал хариуцлагатай компанийн ерөнхий захирал, 2000-аас 2008 онд New Progress хязгаарлагдмал хариуцлагатай компанийн захирал төлөөлөл өдрөх зүйлийн дарга ерөнхийлөгч 2008-аас 2012 онд улсын хурлын гишүүн, 2012-аас 2016 онд улсын хурлын гишүүн, улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн дарга, 2016-аас 2020 онд улсын хурлын гишүүн, 2016-аас 2017 онд засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд, 2018-аас 2019 онд ёс зүйн дээд төрөний дарга, 2019-аас 2020 онд төрийн байгуулалтын байнгын орооны даргаар 2020 оноос улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Улсын хурлын гишүүн Бямцогтыг хууль зүйн байнгын орооны даргаар сонгохоор нэр дэвшүүлсэнийг уралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль зүйн байнгын орооны даргаыг сонгох тухай асуудлыг хилцсэн талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Одоо эдийн засгийн байнгын орооны санал төгөлтийг улсын хурлын